Өнөөдөр яг энд би чамайг буулгаж авах болно. Жанжин минь, та ганцаараа байна шүү дээ. Энэ бол зөвхөн миний тулаан. За, тэгэхээр бараа солилцох цайлж маань дараагийн trade гэхээр явж байна. Энэ удаагийн trader бид нар Кейзүүтэй уулзаж байгаад Баатрынхаа фигурыг custom малгайгаар сольж байгаа. Тэгээд custom малгай нь болохоор Таандрын малгай байгаа. Тэгээ манай Кейзүү өөрөө юм гоё гоё янз янзын custom юмнууд хийдэг. Хувцас, малгай юм. You name it, he's gonna make it. And I mean, look at this, guys. Oof. This looks so insane. Дэлхийд ер нь бол олон хүн хийдэггүй. Энийг яг Япон залуу л одоо хийдэг. Тэгээ хоёр дахь нь би. Чи хийдэг. А гэхдээ энийг нэр сонирхолтой шүү дээ. Сүүлд гаргасан нөгөө одоо Монголын түүхтэй холбоотой дуунуудын нэр нь. За, тэгэхээр бид нийт 30 удаагийн trade хийх ёстой байгаа. Тиймээс дараагийн trade ийг уг Таандрын малгайтай хийх хүсэлтэй хүн байвал таньдаг, танихгүй хамаагүй надлуудын эмчээрэй. Баярлалаа. Монгол хамаагүй.